Өнөөдрийн бичлэг дээр арьс арчилгааны бяцхан номонд гарч байгаа солонгосчуудын эрүүл гэрэлцэн арьсны нууц болох 10 алхамд арьс арчилгааны талаар танилцуулах болно. Тэгээ 10 алхамд арьс арчилгаа гэхээр миний хувьд энэ номыг уншиж байхдаа 10 алхам гэхээр юу вэ? Өглөө оройд арьсаа арчилна гэж бодохоор өглөөнийг 10 алхам гэдэг, оройныг 10 алхам гэдэг амар их юм нүрэндээ бүр түрхэл ах юм биш үү гэж бодож уншсан чинь тэр 10 алхам болохоор юу юм бэлээ? Өдөр болгон хийдэг 10 алхам биш. Ерөнхийдөө л ерөн солонгосчууд энэ эрүүл гоё гэрэлцэн арьстай байхад 10 төрлийн алхмыг ингээд тогтмол хийдэг. Гэхдээ тэр нь өдөр болгон биш. Одоо жишээ нь гуйжуулах гэхэд л өдөр болгон гуйжуулдаг шүү дээ. Энэ мэтчлэнээр давтамжийн хувьд өөр байдаг боловч энэ 10 алхам бол яг нэг системтэйгээр байн тогтмол хийснийхаа хүчин солонгосчууд эрүүл гоё арьстай байдаг гинэ. Зохиолчийн талаар товчхон танилцуулах юм бол Шарлотт Чо гэдэг яг солонгос хүн, аав ээж нь солонгос гэхдээ Америкт төрж өссөн хүн юм билээ. Тэгэхээр Америкт төрж өссөн гэхээр арьс арчилгаа нь бол ер нь Америк маягаар өөр арьсыг арчилдаг байсан гэсэн. Одоо арьсаа борлуулах ч юм уу солонгосоос бол арай өөр маягаар арьсаа арчилдаг байж байгаад 20 хэдэн наснда солонгос руу явсан гэсэн ажилд орохгүй. Тэгээд солонгост очсон чинь солонгосчууд арьсны амар гоё бүгдээрээ чиглэг гомгой цагаан гэрэлцэн арьстай байгаад тэгээд хамт ажилд ороод солонгостоо тэгээд тэр ажлынх нь хүмүүс арьс арчлах аргыг зааж өгөөд бүтээгдэхүүн сонгох аргыг зааж өгөөд тэг яг тэр хүмүүсийн дагуу арьсаа арчлаад хэлсэн чинь арьс нь айгүй гоё яг тэр солонгос хүмүүстэй адилхан болсон гэж байгаа хгүй. Өөрөө солонгос хүн ч гэсэн Америкт тэр Америк хүмүүсийн арьс арчилгааныхаа дагуу арьсаа арчилдаг байхад өөрөх нь арьс нь юу бол одоо тийм гунтцсан хуурайшсан байсан боловч солонгост ч солонгос хүмүүсийн заасан аргын дагуу арьсаа арчилсан чинь арьс нь амар гоё болсон гэдэг. Тэгээ номынхон гол санаа болохоор солонгос хүмүүс гэхээр л тийм төрхийн гоё арьстай, угаасаа гоё арьстай байдаг хүмүүс биш юм байна. Тэдний арьсаа арчилж байгаа тэр аргатай байд юм байна. Миний хувьд ч гэсэн өөрөө солонгос хүн ч гэсэн, намын зохиолч нь би өөрөө ч гэсэн солонгос хүн ч гэсэн Америк хүмүүс шиг арьсаа арчилахад бол яг л ингээл хуурайшаал үрчлээтэй л ихэлсэн бол солонгосчууд солонгос хүмүүсийн арьс арчилгаагаар арьсаа арчилсан чинь арьс нь гоё болсон. Тэгэхээр та солонгос хүн байна уу, монгол хүн байна уу, ямар хүн байх нь огт хамаагүй. Та яг арьсаа ямар аргаар арчилж байна? Зөв арчилах юм бол солонгос хүмүүс шиг одоо 10 алхамтаар зөв арьсаа арчилах юм бол тэд нар шиг гоё гэрэлцэн арьстай болох болно. Харин хэдийгээр солонгос хүн ч гэсэн намын зохиолч те хэдийгээр солонгос хүн ч гэсэн арьсаа тэгээ буруу арчлаад хэлэх юм бол арьс бол гоё болтгүй юм байна. Тэгэхээр дүгнэлт нь энэ ном дээр гарч байгаа аргаар та өөрийнхөө арьсыг арчилах юм бол таны арьс яг солонгос хүмүүс шиг болох болно. Яагаад гэвэл солонгос хүмүүс арьсаа яаж арчилдаг вэ? Тэрнийхэн дагуу арчлах юм бол үр дүн адилхан гарна. Гэдэг нь болохоор энэ номыг дамжуулах гэсэн мессеж юм шиг байна. За шууд гол сэдвлэг оръё. 10 алхамд арьс арчилгааны маань нэгдэх алхам нь болохоор арьсаа өглөө оройдоо 2 удаа тосон цэвэрлэгчээр цэвэрлэж авах хэрэгтэй. За оройны тосон цэвэрлэгч бол ойлгомжтой байгаа. Тийм нүүрний будгийг арилгахын тулд ялангуяа эмэгтэй хүмүүс нүүрний будгийг арилгахын тулд эрэгтэй хүмүүс ч гэсэн одоо гадуур ингээл тоос шараатай нүүрэн дээр арьсан дээр наалтж байгаа учраас тосон цэвэрлэгчээр цэвэрлэж тэрийг аавна гэдэг нь бол ойлгомжтой. За гэхдээ өглөө босоод ч гэсэн заавал тосон цэвэрлэгчээр цэвэрлэж авах хэрэгтэй юм гинэ. Яагаад тэгэхээр шөнө бол биднийг унтж хахад арьснаас маань тос ялгардаг. Тэгээд тос гэдэг зүйл чинь усан дуустдаггүй учраас хэдийгээр ингээд савнгаар маш сайн савнгаар угаасан ч гэсэн тэр арьснаас шүмжэнгөө ялгарсан тос тэр тосон дээр наацсан тоосон цэрийг болов тосон цэвэрлэгчээс өөр зүйл авч чадахгүй. Тийм учраас хамгийн түрүүнд мэдээж арьс арчилгааны хамгийн чухал зүйл бол цэвэрлэгээ. Тэгээ тэр дундаа тосон цэвэрлэгчээр өглөө оройдоо заавал тогтмол цэвэрлэж байх хэрэгтэй гэж бичсэн байлээ. Тэгээ одоо тослог арьстай хүн бол тосон цэвэрлэгчээр цэвэрлэл бүр тослог нь ихтэн гэсэн байдаг шүү дээ. Тэгсэн чинь энэ номд болохоор тослог арьстай хүн тосон цэвэрлэгч хэрэглэх нь дэмий гэсэн ойлголт түгээмэл бий. Гэтэл тосон цэвэрлэгч нь арьсыг тослогжуулах биш, харин ч илүүдл тослог, арьсны халим, нүүрний будаг, нарны тос, нүдэнд үл үзэгдэх бохирдол, тоосонцор зэргийг задлж цэвэрлдэг гээ. Тэгэхээр тосон цэвэрлэгчээр нүрээ цэвэрлээ гэдэг таны нүүрний тослогчлолт ихсэх биш, харин ч эсрэгээрээ тэр тостаагаад байгаа зүйлсүүдийг авдаг. Тийм учраас тослог арьстай хүн бол тосон цэвэрлэгчээр цэвэрлж болохгүй гэдэг бол буруу ойлголт гэсэн байна. Тэгээд тосон цэвэрлэгчээр цэвэрлснийхаа дараа хоёр дахь алхам нь болохоор усан суртай цэвэрлэгчээр цэвэрлэнэ. Арьсаа дутуу цэвэрлэх нь батг гарах их үндэс болдог учраас үргэлж 2 удаа тосон цэвэрлэгчээр усан цэвэрлэгчээр цэвэрлэж байхыг арьсны мэрэгчлэтнүүд болон гоо сайханчид зөвлөдөг гинэ. Тэгээ энэ усан суртай цэвэрлэгч нь ихэнхдээ сүн шингээ хэлбэртэй байдаг бөгөөд устдаа холилдохоор хөөсөрдөг тул нойтон арьсан дээр баг зэргийг түрхэж тойрог хөдөлгөөнөөр массажлан угаана. Давхар цэвэрлэгээний явцад нүүрсний арьсаа массажлж өгснөөр цусны эргэлт сайжирч арьсны цусан хангамж ихсдэг гэсэн байна. За 3 дахь
нь болохоор 3 дахь алхам нь гуйжуулагч. За гуйжуулагчийг бол 7 хоногт нэгээс 2 удаа хэрэглээрэй гэж зөвлөсөн байлээ. Тэгээд гуйжуулагчны ач холбогдол нь болохоор гуйжуулагч нь арсны давхаргыг зөөллөж, арсны нүхсвийг бүглэж байдаг үхчихсэн эдисийг гаргаж өгдөг. Тэгээд залуу арс болохоор өөрөөр ингээд аюул сайн гуйжаад идэг. Тэгээд нас дахих тусам энэ гуйжлтын давтамжийн тоо нь ингэж уртстай ингэнэ. Одоо залуу байхдаа нэг 14 хоногт нэг удаа гуйждаг гэсэн бол одоо 20 дараа нь 15 хоногт 16 хоногт ч гэдэг юм. Тэгэхээр гуйжих давтамж нь нас дахих тусам ихсдэг гэсэн. Тэгэхээр ер нь бол сайн тогтмол гуйжуулж авах хэрэгтэй юм байлээ. Тэгээд энэ нь болохоор үхчихсэн эдисийг гаргаж өгдөг. Ингэснээр арсны бүтэц мэдэгдэхүй цайжирч өнгөн цайрахаас гадна араас нь төрхөх бүтээгдэхүүнүүд илүү сайн шингэж өгдөг гинэ. Тэгээд тэр үхчихсэн эдисийг нь авч авахгүй бол угаасаа хичнээн мянган сайн бүтээгдэхүүн дээрээс нь шавлаа гэд гоёлохгүй шүү дээ тий. За дөрөв дэх алхам нь болохоор тоник гэсэн байна. За тоник дээр бүр ингэж тодорхой бичиж өгсөн байлээ. Арьс арчилгааны дарааллаа энгийн байлгыг гэвэл тоникоо алгасаж болно гэж хэлдэг хүмүүс байдаг. Гэхдээ тэдний үгийг бүү сонс. Үнэн дээр энэ бол маш чухал бүтээгдэхүүн тоник. Тоник нь давхар цэвэрлэгээний дараа арьсанд үлдсэн бохирдлыг цэвэрлээж дараагийн бүтээгдэхүүнэд бэлтгэж өгснөөр тэдгээрийн үр дүн улам сайжруулдаг. Тэгээ тоник одоо юу юм бэ шиг байлаа нэг арьсны ингээд нүхийг нь жоохон ингээд томсгож өгдөг учраас ямар ч бүтээгдэхүүн хэрэглэхийн өмнө хамгийн сүүр нүрээ цэвэрлсэний дараа хамгийн сүүр тоникийг заавал хэрэглэснээр дараагийн бүтээгдэхүүнүүд илүү их арьсанд шингэж өгдөг. Тэгээд тоник бол маш чухал бүтээгдэхүүн гэдгийг дурдж өгсөн байлээ. Тэгээд тоникийг хэрэглэхгүй байж болно гэдэг хүмүүс байдаг. Гэтэ тэдний хүнд бүйдэг гэсэн байна. За 5 дахь алхам нь болохоор эссенц гинэ. За энэ эссенц нь юу вэ гэсэн чинь эссенц бол солонгосчуудын арьс арчилгааны дарааллын амин зүрх юм. Амин зүрх. Тэгээд ном уншиж хахад ингээд номын зохиолч өөрөө бүр ингээд энэ бол амин зүрх юм аа, гол судсан юм аа гэж хэлсэн байвал бид нэг ном уншдаа ингээд гүйлгээл уншдаг шүү дээ тий. Тэгээд би болохоор ингээд уншиж хагаад амин зүрх ч юм уу, гол зүс ч юм уу энэ бол хамгийн чухал гэж хэлсэн дээр хэлсээсээ ингээд дахин уншдаг байхгүй яа гэвэл тэр номын зохиолч гэдэг чинь одоо арьсны тухай бичсэн хүн байлаа гэхэд энгийн хүмүүсийг бодвол арьсны талаар маш их судалгаа хийсэн үндсэн дээр л ийм арьсны талаар ном бичиж байгаа гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр энэ ном дээр одоо 300 утастай ном байлаа гэхэд бүгднгийн 300 утсыг яг адилхан унших ш. Энэ бол амин сүс юм а гэж хэлснийг нь давтаж уншаад зүгээр нэг өөрийнхөө тухай бичсэн түүх мөхөнд гүйлгэж уншвал зүгээр юм болоо гэж боддог хувийн туршлагаар. Тэгэхээр номын зохиолч энэ 10 алхам дундаа энэ эссенц бол солонгосчуудын арьс арчилгааны амин зүрх юм а гэж хэлсэн байхад бодоход эссенц маш чухал юм шиг байна. За уг бүтээгдэхүүн нь анх солонгос улсад үйлдвэрлэгдэж эхэлсэн гэдэг утгаараа эндхийн эмэгтэйчүүдэд арьс арчилгааны дараалт нь чухал байр суурь үзэлдэг. Эссенц солонгосоос гаралтай юм нэ. Эссенц нь бус дооронд олдоц багтай байдаг ч энэ байдал тийм удаан үргэлжлэхгүй гэдэгт итгэлтэй байна. Яагаад тэгэхээр арьсны тал дээр бол солонгосчууд мэрэгчлэлтэн тэгтэл тэр солонгосчууд бол арьс арчилгааныхаа амин сүнсийг эссенц гэж үздэг болохоор дэлхийд даяар тархах байх гэсэн байна. За тэгэхээр эссенц бол таны арьс арчилгааны амин зүрх юм аа гэсэн байх шүү. За 6 дахь нь болохоор ампул, бустер, серум гэх мэтчлэн янз бүрийн зүйлсүүд байдаг те. Тэгэхээр энэ дээр болохоор ингэсэн байна. Энгийнээр тайлбарлавал эссенцийг гал дээрээ тавьж буцлахад үүсэх зүйлийг ампул гэж нэрлэдэг. Эссенц бол сая амин зүрх гэсэн шүү дээ те. Тэгвэл энэ эссенцийг бүр ингээд өтгөрүүлчихсэн байгаа хэлбэр нь ампул гинэ. Ампул нь ихэвчлэн өтгөн найрлагатай байдаг бөгөөд арьсны нарийн ширийн асуудлыг эмчлэх зориулалтай. Мөн эсийг нүхэн түлжүүлж арьсыг цайруулахаас гадна сэвх бүдгрүүлэх, өвчлөөс арилгах зэрэг үйлчлэгээтэй. Сэвх бүдгрүүлэхэд бол ампул илүү үйлчлэгээтэй гэсэн байна. За 7 дахь нь болохоор салфитик маск гинэ. Эссенцийг болохоор сая арьс арчилгааныхаа амин зүрх гэсэн мэт шүү дээ тий. Энэ салфитик маск болохоор амин сүнс гинэ. Тэгэхээр солонгосчуудын тэр эрүүл гоё арьс нь бол эссенц болон салфитик маск маш чухал үүрэг гүйцэтгэдэг юм байна. За салфитик маскыг 7 хоногт дунджаар 2 удаа тавьбал тохиромжтой байдаг. Гэхдээ арьс хураашсан үед бол гоё арьсаа детокс хийж байгаа юм шиг баг өдөр болгон тавих боломжтой байдаг гэж бичсэн байлээ. За цохны тост. Нүд бол сэтгэлийн тойл. Тэгвэл нүдний эргэн тойрны арьс нь насны тойл юм аа. Таны нүдний эргэн тойрны арьс таны насыг тодорхойлдог зүйл гэсэн байна шүү. Тэгээд зохины тосыг тогтмол хэрэглэж сайшнаар нүдний доогуур хөх туяа татах нүд бүлцгийг зохинд өвчлөөс үүсэх зэрэгээс сэргийлэх боломжтой. Нүүрний арьсны хамгийн нэгэн эмзэг хэсэг нь нүдний эргэн тойронд байдаг гинэ. Тэгээд энэ зохины арьсыг одоо тийм арьсны мэрэгчлэлтэнгүүд бас тэгж зөвлөд юм билээ. Бид нар ингээл одоо бид нар ч гэжтэй би одоо урд нь бол ингээд зөвхөн нүүрнийхээ тосыг шууд цохиндоо төрчихдөг гэсэн байхгүй юу. Тэгсэн чинь саяхан нэг арьс арчилгааны талаар сонсч ирсэн чинь энэ бидний нүдний арьс бол баг хүүхэд гэж зөвлөж болно гинэ. Нира хүүхэд. Энэ бидний нүүрний арьсыг болохоор насан турш хүний арьс гэдэг. Тэгээд бид нэр нира хүүхдэд бол өөрхөн иддэг энэ махан хоолыг өгдөг шүү дээ тий. Тэгэх юм бол нөгөө хүүхэд нь шингээж чадахгүй хоол болохоос илүү хор олон тэрнтэй адилхан бидний нүдний зах бол баг нира хүүхэд гэж үзэх юм бол
яг тэр нэраа хүүхдэд нь тохирсон зориултын завхны тасыг өгөхгүй болвол хоолш бүр хор болно гэж бас хэлжсэн. Тэгэхээр завхны тасын зориултын тасыг наад шиг тэгээд хаа мөг төрөхдөг хүн байдгүй л ах та тий. Гэхдээ над чиг бас хэрэггүй хүмүүс байдаг болвол завхны арьс болвол нэраа хүүхдэд гэж зөвлөх юм бол тэр хүүхдэд нь тохирсон хоолыг нөхгүй бол хоол биш бүр хор болно гэж арьсны бас мэрэгчлээ зөвлөлт юм байлээ. За 9 дэх нь болохоор чийгшүүлэгч. Чийгшүүлэгчийн дотор болохоор ингэнэ нарны тос төрөх нь бол өдрийн арьс арчилгааны хамгийн чухал зүйл байдаг болвол оройн арьс арчилгааны хамгийн чухал зүйл бол чийгшүүлэгч тос байдаг. Чийгшүүлэгч нь таны арьсныг шөнийн турш нөхөн сэргээх үүрэгтэй учраас бусад бүтээгдэхүүнээс илүү өтгөн байдаг. 7 хоногт нэг удаа чийгшүүлэгч тосны оронд шөнийн маск хэрэглэж арьсаа гүн чийгшүүлж байгаарай гэсэн байна. Тэгэхээр 7 хоногт нэг удаа шөнийн маск бус өдрүүд нь бол чийгшүүлэгчээ төрөхөд болох юм байна. За 10 дахь нь болохоор арьс арчилгааны хамгийн одоо чухал зүйл юм уу да тийм нарны тос гэсэн байна. Бусад бүх зүйлийг 9 алхмын 9 лингийн тестаралтайгаа маш сайн хийсэн гэсэн нарны тос төрөх бол ямар ч нэмэргүй шүү дээ. Бусдын одоо нэг хасдаг байсан гэсэн нарны тосоо бол байнга төрөх хэрэгтэй ах гэж бодож байна. За энэ дэр ингэж хэлсэн байна. Арьс арчилгааны хамгийн сүүлийн дараалал нь нарны тос төрөх юм аа. Нарны тосыг хамгийн сүүлд хэрэглэхээс гадна өдрийн турш хэд хэдэн удаа сэргээж түрхэх хэрэгтэй. Энийг л чадахгүй юм да. Гадагшаа түр гарах, цонхны дэргэс суух гэд ямар ч үед нарны тос түрхэж хөвших нь эрүүл сайхан арьсаа хамгаалахын төлөө хийж буй хамгийн чухал үйл билээ. Тэгэхээр бусад бүх арьс арчилгааны хийсэн үр дүнгээ хүртээ гэвэл нарны тосоо маш сайн түрхэх хэрэгтэй гэсэн байна. Тэгээд түрүүний бичлэгийн ихэнд хэлсэнчлэн номын зохиолч маань дамжуулж байгаа зүйл нь солонгосчууд гэхээрээ тийм төрлийн гоё арьстай байдаг биш юм аа. Тэд нэр арьсаа гоё байлгахын тулд гоё арчилдаг учраас тийм гоё арьстай байгаа гэдэгчлэн бид нар ч гэсэн саяны хэлсэн 10 зүйлийг 1 сар биш 1 жил 2 жил 3 жил яг тогтмол зөв тэр 10 алхмаар арьсаа арчилах юм бол магадгүй 2 жилийн дараа ч юм уу тий солонгосчууд эрүүл гэрэлцэн гоё арьстай болох боломжтой ах гэж бодоод өнөөдрийн бичлэг дээр 10 арьс арчилгааны 10 алхмыг танилцууллаа. Тэгээ дараагийн бичлэгээр уулзъя баяр таа.